Сулгамдаад байна. Сулгамдчих. Ерөнхийдөө энэ ийм хавтар байгаа. Сайн уу? Сайн байна. Болтон сууж. За, өөртөө танилцуулаач. Намайг Хангазар гэдэг юм аа. Хангазар ахаа. За, энэ ахаа. Хэдэн настай билээ? 13. 13 тай. 15. Сайн уу? Сайн байна уу? Өөрийгөө танилцуулаач. Намайг Мөнх-Эрдэнэ болж юм гэдэг. Өөрийгөө танилцуулаач. Намайг Амьдралжаргал гэдэг. Намайг Пүрэвдорж гэдэг, 16 настай, шинэ сургуульд явдаг. За, өмнө үйлдвэртээ танилцж байсан үү? Үгүй. Анхных бол. Танилцж байгаагүй юу? Анх удаа юм байна те. За, чиний хувьд? Минийх бас анх удаа. Ер нь бол миний төсөөлснөөс шал өөр байлаа. Ер нь бол гоё байлаа. Ер нь ийм юм болдгийг ерөөсөө мэдээгүй. За, үйлдвэрлэлийн ямар процесс нь бас илүү сонирхолтой санагдсан бэ? Талхаа хэрчихгүй байгаа нь. Чаналга уу? Чаналгын үйлдвэр нааха. Тэр ууталж байгаа процесс. Ууталж байгаа. Би гараар ууталдаг байсан би бас байхгүй. Тэрэгтэй тэр чигээр нь яг 100%-гаа хийх нь айгүй тийм ерөөс би тэрэгтэй нь гэж ерөөсөө төсөөлөөгүй. Талхаа хөөлөх процесс нэрээ гоё санагдсан. Талх байлаа. Талх байлаа. Талхаа. Ахаа. Гэртээ талх барьж ирсэн үү? Өнөөдөр бас хэдүүл Инфософт сургуулиа танилцсан шүү дээ. Ерөнхийдөө өнөөдрийн сэтгэгдэл нь бас хэр байна? Айгүй гоё сургууль билээ. Шинээр нэгдсэн ер нь айгүй гоё тухтай. Тэгээд мэдээлэл хүргэж байгаа багш нар нь айгүй, сурагчид нь айгүй гоё найрсаг байсан. Тэрэнд нь айгүй их баярлж байна. Өнөөдөр бол зөндөө мэдэхгүй байсан юм олж мэдээд ер нь бол гоё байна. Гоё. Гоё байсан тий. Ер нь гоё, бодсноос хамаагүй нэрээс. Өнөөдрийн сургалт бол одоо ирээдүйд ямар мэргэжилтэй болох вэ, яг ер нь тэрэнд нь бол хэрэг болно тийм. Яг өөрийнх нь дуртай юмыг хийвэл өөрт нь зохих байх гэж бодсон. За, баярлалаа. За, баярлалаа.